Монгол Улсын найрамдлын уламжлалт сарын ажлын 19-ны нээлт нь 10-р сарын 11-ний 17 цагт Оросын шинжилхуун соёлын төвд болох юм байна. Энэхүү арга хэмжээнд Монгол Улсын олон нийт болон төрийн байгууллагын удирдах хүмүүс төлөөлөгчд оролцох гинэ. Харин үүнээс өмнө Орос хэл Монголд гэсэн хамтарсан радио уралдаан төрүүлэгчдийг Орос албаны улсын элчин сайдын яамдэр шагнах гинэ. Энэхүү сарын ажлын хөтөлбөрийн дагуу гэрэл зургийн үзэсгэлэн уралдаан тэмцээн, зөвлөлтийн болон Оросын дээд сургууль төгсөгчдийн уулзалт, кино лекц, Орос Монголын бүтээлч хамт олонны концерт зэрэг цогц арга хэмжээнүүдийг явуулахар төлөвлөж байгаа юм байна. Мөн түүнчлэн 10 сарын 17-наас 21-ний хооронд Оросын соёлын өдрүүд болох гин. Энэ өдрүүдийн хүрээнд Оросын киноны эвлэн төлөөлөгчд оролцсон Оросын киноны өдрүүд зохиогдох юм байна. Улаанбаатар, Дархан, Эрдэнэт хотод Орос Монголын киноны мастеруудын уулзалт болж Оросын киног үзүүлэх юм байна. Мөн Монголын оюутан сурагчдын дунд Оросын хөгжмийн зохиолчдын дууг хэн сайн дуулах вэ гэдэг уралдааныг явуулах юм байна. Харин 10 сарын 22-наас 25-ний хооронд Оросын албаны улсын шинжилгээний академийн Сибирийн салбарын төлөөлөгчд Оросын шинжилгээний өдрүүдэд оролцох юм байна. Манай талын хүсэлтээр манай хоёр орны хоорондын иргэдийн одоо энэ харилцсан зорчих явдлыг визтэй байлгыг гэсэн санал өгсөн дээр 95 оноос өнөө хүртэл хоёр орны хооронд ийм визтэй зорчилтын үйл ажиллагаа явагдаж байна. За энэ одоогийн энэ даяарширж байгаа зорчлын эрдэнэсэд мэдээжийн хэрэг одоо манай иргэд бол визгүй ийм зорчилтыг зохион байгуулж чадах юм бол тэдний одоо энэ харилцаанд бол илүү төхөн байх нь ойлгомжтой. Энэ утгаараа сүүлийн үед одоо манай талаас хоёр орны хооронд иргэдийн энэ зорчих үйл ажиллагааг визгүй режимд оруулъя гэсэн ийм саналыг тавиад байгаа юм. Тэгээ саяхан Оросын холбооны улсад манай гадаад харилцааны сайд айлчлах үеэр энэ асуудал хөндөгдсөн юм шиг байгаа. Тэгээд өнөөдөр гарсан манай одоо төв хэвлэлүүдэд энэ талаар битсэн байсан. Энэ үнийг би одоо ийм харилцаанд орох гэж байгаа юм байна гэсэн үг хэлсэн юм аа. Сүүлийн 12 жилд хоёр орны хооронд иргэд харилцсан визтэй зорчиж байгаа. Энэ асуудлыг хоёр орны төрийн дээд хэмжээний айлчлал болон засгийн газар хоорондын хилцээрийн төвшөнд ярилцаж, харилцсан визгүй зорчих асуудлаар бэлтгэл ажлыг хийж байгаа юм байна. Мөн Монголын нутагт байгаа Оросын төрийн өмчийн зарим объект тугаалах юм бол Монголын иргэдийн төрөөсөлж байгаа орон сууцнуудыг шилжүүлж өгөх асуудал дээр үйл ойлголцох асуудал байна уу гэсэн асуултыг бид элчин сайд Ноён Говернаас тодруулсан юм аа. Манай хоёр орны хооронд өмчийн талаарх ямар нэгэн маргаан байхгүй гэж би бодож байна. Монголын нутагт байгаа Оросын өмчийг шилжүүлэх асуудлаар бишиг баримтыг бүрдүүлэх технологийн төвшөнд явж байгаа юм аа. Бид бүх маргаантай асуудлуудаа найрсаг хөшийн харилцааны хүрээнд өнөөгийн нийгмийн нөхцөл шийдэж болох үс хэмжээнд ярьж байгаа учраас би ямар нэгэн хүндрэлтэй асуудлыг олж харахгүй байна. Энэ асуудал дээр зарим компани болон хувь хүмүүсийн байр суурь явж байгаа нь үнэ. Энэ нь хоёр орны хооронд үйл ойлголцол үүсэх үс хууль дүрэм зөрчсөн байдал ажиглагдаж байгаа учраас бид тэдэнд ярьж тайлбарлаж ойлгуулж байгаа юм аа. Тиймээс хоёр улсын хоорондын харилцааны стратегийн түншлэлийн хүрээнд амжилттай өргөжж байгаа гэж бодож байна. Найрамдлын өдрүүдийн хүрээндээ 10 сарын 12-наас 11-р сарын 3-нд хөдөө орон нутагт сарын ажлын арга хэмжээ зохиогдох юм байна. Оросын бүс нутгуудын төлөөлөгчд нь Говь Сүмбөр, Хинтий, Дундгов, Өмнөгов аймагуудад зочлох юм байна. Найрамдлын сарын ажлын халтын арга хэмжээ 11-р сарын 7-ны өдөр Оросын шинжилхуун соёлын төвд болох юм байна. Энэ үеэр сарын ажлын дүн гаргаж уралдаан төрүүлэгчдийг шагнаж урамшуулах гэнэ.